За би энд тэгээ зүгээр ингээд малгай нэхэлцэн нэхэ явж байна. За энэ тэгээ зүгээр нэх нэг шинэ аргыг та нарт зааж өгье. За ингэж нэхэхэд бол энэ зүгээр ингэж найсан цааш нэгснээс бол арай юм зузаан, тэгээ бас юм сунамхай, сунамхай тэгээ юм үртгээтэй бол гардаг. За энэ би малгайг ингээд нэг 25 см, 30 см урттай хоноод байхлаад тэгээд нэг үндсэн малгайхан хэсгийг бол ингэж энэ нэхээс нэгж байгаа. Энэ дэталт нь одоо энэ маань ингээ хунигдж орж ирнэ. Тэгээд тийм учраас энийгээ бол одоо нэгхэн ингээ төрөнд би төрөвчийн бичлэгүүдээр заасан. Наашаа цаашаа хоёр талаас нь жигдгэн авах энэ аргаар зааж байгаа. За энэ нэхээсээ ч гэсэн эргүүлээд нэхэхдээ буцаагаад нэг нөгөө тал руу нэхэхдээ мөн адилхан яг энэ аргаараа бол нэхнэ. Нэхээс бол өөрчлөгдөхгүй. Хоёр талдаа яг адилхан нэхнэ гэсэн үг. Буцаагаад нэхэхдээ шингэж нэхнэ. Энэ доошоо явахдаа ч ингэж нэхэн. За ингэсээр хагаад. Энэ маань сайн сунж өгдөг. Тэгтээ энэ нилээн зузаан. Энэс ердийн нэгсний нэг байхад энэ дараачихны юм зузаан болตก.